Офшор гэж юу вэ? Хамгийн энгийн байдлаар тайлбарлая. Офшорыг бизнес юм болон нууц офшорт хуваана. Үүнээс компаниуд яагаад офшор бүст бүртгэлтэй болдог вэ? Бидний хамгийн сайн мэдих дэлхийд алдартай компаниуд бүгд офшор бүст бүртгэлтэй байдаг. Эдгээрээс бидний сайн мэдих Alibaba компани байна. Alibaba компанийн олон улсын үйл ажиллагааны төв нь Alibaba Group Holding Limited компани Кейманы офшор арлд 1999 онд бүртгэгдсэн. Нью-Йоркийн хөрөнгийн биржид 14.9% хувьцаа ганзарж 25 тэрбум Америк долларын хөрөнгө босгосон. Офшор бүс Их Британий харьяа Кейманы арал. Alibaba-гийн хувьцааг дэлхийн 100 гаруй орны хөрөнгө оруулалтын сангууд болон хувь хүмүүс нийлсэн 4 сая орчим хувьцаа эзэмшиж байна. 2016 онд Хятадд 50 мянган хүнийг ажлын байраар хангаж 24 тэрбум юаний датварыг Хятадын засгийн газарт төлсөн байна. Alibaba яагаад офшор бүст бүртгүүлсэн бэ? 100 орны 4 сая хувьцаа эзэмшигч хэрвээ маргаан үүсвэл 100 орны хуулийн хүрээнд биш. Кейманы арал дээр үйлчилдэг Англо-Саксоны хууль эрх зүйн зохицуулалтанд захирагдана. Кейманы аралд бүртгэлтэй учир хувьцаа эзэмшигчид Америкийн нэгдсэн улсад давхар датвар төлөхгүй. Хэрв Нью-Йоркт бүртгэлтэй байсан бол Хятадын датварын хуулийн дагуух ашигийн 25% датвар дээр Америкийн нэгдсэн улсын датварын хуулиар ашигийн 35% нэмж нийт 60% датвар төлөх нөхцөл бүрдэнэ. Ийм учраас компаниан болон хувьцаа эзэмшигчдийн ноогдлын ашгийг давхар татвараа сэргийлэх зорилгоор компаниуд офшор бүст бүртгүүлдэг. Бидний хамгийн сайн мэдих дэлхийд алдартай компаниуд бүгд офшорын энэ бүтцээр үйл ажиллагаагаа явуулдаг зүй тогтолтой бөгөөд монголчууд ч хөрөнгө оруулалт татахдаа дэлхийд тогтсон санхүүгийн энэл арга замаар явна. Харин нууц офшор компани хөрөнгө оруулалт татаж хувьцаа гаргахгүй мөн бүх мэдээлэл нь хаалттай бас эзэдэм мэдээлэл тухайн улсын шүүхээр хамгаалагдсан байдаг. IPO хийгээд тийм ээ хөрөнгийн бирж дээр гараад ингээд хувьцаагаа олон нийтэд тийм ээ санд болгож байгаа энэ компаниуд бол орчин үеийн зах зээлийн арга хэрэгслийг эзэмшиж тэн дээр хөрөнгө босгож байна. Шударгаар хөрөнгө босгож байна гэж ойлгох. Яг тэгж нөхцөлөөр эндээс дэлхийн сая сая хүмүүс бол янз янзын хувьцаа худалдаж авч байгаа шүү дээ. Тэр улсуудыг хуурч болохгүй. Тэр доторх нь нэг мөнгөний ч зөрөө гаргаж болохгүй. Сөрөнгийн зах зээл дээр компани гарч ийн гэдэг бол хамгийн эрүүл үзэгдэл, хамгийн ил тод тунгалаг компани болж байна гэсэн үг. Бирж дээр гарсан тохиолдолд хүмүүс одоохон бизнесуд одоо юу гэдэг усуд бол итгэж хандсан шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө бүх нэр төршүүд. Уу хамгийн энгийнээр тайлбарлая гэд бодоход бол тийм ээ. Тэр компани олон улсын зах зээл мөнгө босгоод хувьцаагаа зардж байна. Тэрийг зарагдж байна гэдэг бол тэр компани засаглал нь зөв явж байгаа юм байна. Шударга явж байгаа юм байна. Хариуцлагатай байгаа юм байна гэдгийг олон улс даяар хүлээн зөвшөөрч байна гэсэн үг.